Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 1-р сарын 5-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай бусад хууль тогтоомжийг нийцүүлэх зорилгоор боловсруулсан хуулийн төслүүдийн хилэлцэх хэсэг асуудлыг Төрийн байгууллалтын байнгын хороо 2022 оны 1-р сарын 12-ны өдрийн хурлаанаараа хилэлцлээ. Монгол Улсын Их Хурлын 2020 оны 12-р сарын 17-ны өдрийн 45-р тогтоолын 1-р заалтын 3-р дэд заалтад Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай бусад хууль тогтоомжийг нийцүүлэх, холбогдох хуулийн төслийг өргөн мэдүүлэх арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын засгийн газарт даалгасан. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль шинжилсэн найруулгад хууль тогтоомжийн нэр томьёог жигдлэх, орон нутгийн чиг үүрэг засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн хэрэгжүүлэх чиг үүрэг болон нутгийн өөрийн удирдлага төрийн удирдлагын эрх хэмжээ бүрэн эрхтэй уялдуулах, наривчлан тусгах, зөрчилдөж байгаа зохицуулалтыг нийцүүлэх зорилгоор хуулийн төслүүдийг боловсруулсан байна. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслүүдийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Дээд Тогтогсрон Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай хамт баталсан татварын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг хүчингү болгох үндэслэл нийслэл сум гэснийг сум нийслэл гэж өөрчлөх шаардлага байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүнчээ Ганбаатар Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын зарчмын нэг өөрчлөлт бол орон нутгийг бий даалгах, эдийн засгийн нийгмийн асуудлаа шийдвэрлэх, эдийн засгийн нийгмийн тогтолцоо болон хөгжихэд түүний эдийн засаг санхүүгийн үндсийг бүрдүүлэх зохицуулалт байсан бөгөөд үүнтэй холбоотой 2020 оны 12-р сарын 24-ний өдөр баталсан татварын ерөнхий хуульд оруулсан өөрчлөлтийг хүчингү болохоор оруулж ирсэн хуулийн төслийг хилцүүлгийн явцад анхаарах талаар саналаа илэрхийлсэн болно. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай бусад хууль тогтоомжийг нийцүүлэх зорилгоор боловсруулсан хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олох буюу 70% нь үзэл баримтлалын хувьд хүрээнд хилцхийг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай бусад хууль тогтоомжийг нийцүүлэх зорилгоор боловсруулсан авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай, автомын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, автоэврийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, агарын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аялал жуулчлалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, амтан ургамал тэдгээрийн гаралтай түүхий бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх үеийн 20 цэрийн хяналт шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, амтны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ард нийтийн санал асуулгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, архив албан хэрэг хөтлөлтийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ахмад насны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ашигт малтмлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, багшийн хөгжлийг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, байгаль орчныг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, байгалийн ургамлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, барилгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, бүсчилсэн хөгжлийн удирдлага зохицуулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гадаадын иргэний иргэцэн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, газрын хэвлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тосны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, галын аюулгүй байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гамшигаас хамгаалах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, геодезийн зураг зүйн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гемт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, дайны байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, дайчилгааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гендерийн эрэгдэгч байдлыг хангах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зар сурталчилгааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын агентлагийн эрхцүүлэн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөвлөлтөх санал асуулгын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, иргэний улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай, иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай,
малын генетик нөөцийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, мал амьтны эрүүл мэндийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын батлан хамгаалахын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын хурлын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын шүүхийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын яамны иргэцэн байдлын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын иргэн газар өмчлүүлэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, Монгол хэлний тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, музейн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийтэр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийтийн сонсголын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, номын сангийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, айн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, онц байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, орон нутгийн хамгаалалтын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, орон сууц хувьчлах тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, орон сууцны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, садар самуу явдалтай тэмцэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, соёлын өвийг хамгаалах тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, соёлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, сонгуулийн автоматчилсан системийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, сонгуулийн төв байгууллагын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, статистикийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, сус өмчлөгчдийн холбооны иргэцэн байдал, нийтийн зориулалтаа орон сууцны байшингийн дундын өмчлөлийн эд хөрөнгийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, сэргээгдэх эрчим хүчний тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, тагнуулын байгууллагын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, тарайлангийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, татвар ерөнхий хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг хүчингүүд болсон тооцох тухай, төмөр замын тээврийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, төрийн бэлэг тэмдгийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, төр сүмхийдийн харилцааны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, төрийн хяналт шалгалтын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, тусгай хамгаалалттай газар нутгийн орчны бүсийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, төгөөмөл тархацтай ашигт малтамлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын нөөцийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн тухрамжийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, ургамал хамгааллын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, ус цагуур орчны хяналт шинжилгээний тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, усны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, усан замын тээврийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, үйлдвэрлэл технологийн паркийн эргэцүүлэн байдлын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үндэсний их баяр наадмын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, харилцаа холбооны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хаягжуулалтын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, харьяатын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хог хаягдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хоршооны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хот суурин ус хангамж ариутгах татваргын ашиглалтын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хот тосхны эргэцүүлэн байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн тухай хувь шинжилсэн найруулгад өөрчлөлт оруулах тухай, хөрс хамгаалах цөлжилтөд сэргийлэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хүн ам орон сууцны усын тооллогын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хүнсний тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүүхдийн эрхийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хүүхэд хамгааллын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, цагдаагийн албаны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, цагдаагийн цэргийн албаны тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шуудангийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл ахуйн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хувьд өөрчлөлт оруулах тухай, эрчим хүчний тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрчим хүч хэмнэлтийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.